Газраа 4 жилийн хугацаанд 150 мянган айлын орон сууц барина. Энэ хүрээнд ерөнхий сайд залуу гэр бүлийг дэмжиж, залуусын 1, 2, 3 дугаар хорооллыг төр хувийн хэвшлийн түншлэлийг хүрээнд байгуулах шийдэл төрлөө. Өнөөдөр засгийн газрын холбогдох сайд нар нийслэлийн засаг дарга хувийн хэвшлийнхэн өглөө эрт уулзаж, ажлын хэсэг байгуулан ажилдаа шуурх авлаа. Засгийн газар барилгын салбарынхныг бүх талаар дэмжиж иргэдэд орон сууцч болох бодлогыг хэрэгжүүлэх хөрсөөр нь Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлоготой холбоотой юм. Энд хүн амын дунд эзлэх чинээлэг дундаж давхаргыг 30 жилийн хугацаанд 80% хүргэх зорилт туссан. Чинээлэг дундаж давхаргыг нэмэгдүүлэхийн тулд хамгийн түрүүнд орон сууцны асуудлыг нь төр хувийн хөвшөөл хамтраад шийдвэрлэх шаардлага үүсэж байна. Төр нэгүүгээр л газраа өнгөө өгөх ёстой болж байна. Хороолт нэгтгэн бол залуус 1 2 3-ыг хороол барьж туршиж үзье гэж. Тэгэхээр төрийн хувьд бол бас тийм ээ бид нэр одоо тэр ярамгийн цаана замун баян зүрх дүүрэгт зэрэг юм дид бүтэц шууд татчих болох үеийн хэмжээний нөөц бас байна. Ерөнхий сайдын санал болгож байгаа залуусын 1 2 3 дугаар хороолыг байгуулахад хувийн хөвшлийн хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлсэн юм. Гэхдээ цар тахлын үед бизнес нь өмнөхөөсөө ч илүү доголдож хүндхэн байгааг ерөнхий сайдд учирлаад тодорхой дэмжлэг хүссэн юм а. Барилгын өртөгт гол нөлөө үзүүлээд байгаа юм аа энэ зээлийн хүү байгаа. Тэгээд сүүлийн Монгол банкнаас бодлогын хүүг 11 сард бууруулснаас хойш бодцоор яг салбар дээр ямар нэгэн нөлөө үзүүлээг байна. Одоогоор барилгын өртөгийн бараг 60% бид юан буюу бас доллараар хөрвүүлж амжлаа. Энэ хөтөлбөрөд амжилттай болох юм бас нэг суурь нь энэ валютын зохицуулалтын хувь Монгол төрийн ханшид тогтвортой байл шүү. 2013 онд Монгол Улсын их хурл хөрөнгө оруулалтын тухай хууль хэмээх гадаад болон дотоодын хөрөнгө оруулагч нарыг татварын бодлогоор дэмжих, татварын болон татварын бус бодлогоор дэмжих энэ хуулийг саяхан баталсан байдаг. За энэ хуулийн хэрэгжилт өнөөдөр бусад дагалттай хуулиудтайгаа уялдаахан улмаас ерөөсөөр хэрэгжихгүй байгаа. Барилгын түүхийдээ үндэсний үйлдвэрлэгчдээс авч дэмжих хэрэгтэй байгааг энэ салбарынхан хөндөж байна. Тендерийн хуулиа өөрчилж үндэсний үйлдвэрлэгчдийнхээ бараа материалыг авах хэрэгтэй хэлсэн юм. Тендерт ихэвчлэн эрх мэдэл шийдвэр гаргах төвшөнд ойрхон хүмүүс ялж байдаг. Энэ үед барилгын салбарынхан олон бэрхшээлээ хэллээ. Шилдэл өнөөдрийн цемент боловсруулах үйлдвэрийн салбарынхаа нөөтийг 2%, за ажилхан ижил төстэй бүтээгдэхүүн оруулж ирээд зардаг хүмүүс нь 10% төлж яхад бол энэ бол ажил дээрний салбарт том дэмжлэг байна. Одоо шилдэл манай салбарт ихэвчлэн нийт одоо эрдэс чулуу хөнгөн зах зээл бол дунджаар 20 тэрбум байна. Тэгээ энэ 20 тэрбум төгрөгийн нөөцөөс чөлөөлөхөд 2 тэрбум төгрөг л багт. Нос тоос гэдэг ингээд авалтан давхцсан ер нь бол энэ төрийн нийслэлийн хөрөнгө оруулалттай газрууд манд дандаа ингээд одоо бизнесийнхаа хүрээнд хувийн хөвшлийг өрсөлдөв биш харин хувийн хөвшлийг дэмжиж тэдний барьсан орон сууцыг стандарт тавиад худалдаж аваад тэгээ өнөөдөр буцаагаад олон залуу гэр бүлийг орон сууч бүрэн боломж байна. Төрийн бодлого шийдвэр нэг зарчмаар бизнес ихэнд хүрдэггүй. Яамдууд агентлагууд нь уялдаа холбоогүй ажилдаг. Үүнээс болж газрын хийдэл барилгын үнийн өсөлтөч бий болж голд нь бизнесийнхэн муу нэр зүүж иргэд санхүүгээр хохирдог. Үүнтэй хотын дарга санал нэг байгаагаа илэрхийлээд бүхэл талаар барилгын салбарынхныг дэмжинэ гэлээ. Та бидний нүдэнд харагдахгүй нүдэнд үл үзэгдэгч хар гарууд бас байна. Энэ хараарууд яасан гэхлээр одоо нөгөө юмний нөхцөл учраас ингээ хурдан яваад байгаа гэж хэлсэн байна. Тэгэхээр хувийн хэвшлийн компаниуд энээр бол бас их анхааралтай байх хэрэгтэй. Та бүхэн маань одоо энэ үл үзүүлэгч хар гаруудыг хөгжөөхгүй байхыг хүсэж байна. Би ч гэсэн эднийг шахаад өгье. Тал талдаа хэлбэл хариуцлагатай хандъя. Иргэд иргэдтэй бид нар бол хамгийн одоо тохлог орон сууц, үн багтай орон сууцаар хангай гэдэг хоёр талаас нь хэлбэл бодлогоо нийлүүлэх. Залуусын 1 2 3 дугаар хорооллын 2 хорооллыг нь Улаанбаатарт харин нэгийг нь Хөдөө орон нутагт тухайлбал шинэ нисэх онгоцны буудал Хөшгийн хөндөд барих санал гарч байна. Залуу гэр бүлийг дэмжиж орлогод нь нийцсэн нэг зурагт орон сууц барих ажлын хэсгийг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга нэм дорьжоор ахлуулж цаг алдалгүй ажилдаа орохоор талууд тохиролцсон юм а. Энэ жилдээ газраа сонгоод инженерийн шугам шүлжээм зурга хийгээд амжилт ирэх жилүүдээс нь дэд үзүүдийг хийгээд үүнтэй холбоотой зураг гарч ирсэнтэй холбоотой бас одоо хувийн хэвшлийн хамтрах ажлууд хийгдээд ингээд ямар ч юм хэрэгжилүүд идэхэд юмуд эхэлчихсэн. Ажлууд хийгдэх ёстой. Зөвхөн орон сууцыг бодож болохгүй. Энд дандаа ажлын байраар бодох ёстой. Тухайлбал нисэх онгоцны буудлын одооны ашиглаж онгоцны цаана байгаа төрийн мэдлэлд байгаа 80 га газар, жишээ нь Мөрөнгийн даван тэнд байгаа газар дээр бид нэ дандаа орон сууц тавихаас гад ажлын байр төрийн ямар байгууллагуудыг тийш нүүлэх юм. Жолон ажлууд хийгдэж шээ. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт цахилгаан дулааны эрчим хүчний үйлдвэрлэлийг
үйлдвэрлэлийн их үсрийг болох 18 шинэ их үсэр байхаар төлөвлөсөн байгаа. Улаанбаатар хотод өвнөөс бол 50% хийгдэнэ. Хэрвээ одоо бид төлөвлөсөн ажлаас хугацаанд хийгдээд явбал томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг тэгэхээр дулааны систем хүчээр хангаад явах боломжтой. Чинээлэг дундаж нохор зангилсан Монгол улсыг, орон сууцсан Монгол улсыг, хотчсан Монгол улсыг, орчин үеийн шийдэлтэй хоттой одоо тийм ээ үнэхээр хүм хүмрээ гайхсан Монгол улсыг бүтээхийн төлөө хөтөллөө эрч хүчтэй, урам зоригтой, хүн цэвэрлэгүй ойрхон хөтлөрийн ажиллагааг таамаглаж өрөөлж байна. Улаанбаатар хотын хүн амын талаас илүү хувь нь гэр хорооллолд амьдарч байна. Засгийн газар 2024 он хүртэл 150 мянган айлын орон сууц үндэсний хөтөлбөр хэрэгжүүлнэ. Ингэхдээ 45 мянган орон сууцыг нь гэр хорооллолд байгуулна. Дэд бүтцийн төвд холбогдсон 10 мянган амьны орон сууц байна. Мөн 16500 гаруй орон сууцыг дагуулах хотуудад төлүүлж байна. Үүнээс гадна ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцуудыг дахин төлүүлнэ. Зах зээлд байгаа 57 мянган орон сууцанд иргэдийг оруулахар үйл ажиллагааны хөтөлбөртөө тусгаад байна. Монгол улс хүний дагсан эрүүл мэндийн